Сайн тоглоно. Өнөөгөр тоглоно. Зоогоо дээрээ. Манайхаа гитар сар нэг үйлээ. Алгүй болдог нэг юм болж байна. Орой биеийн төсөлд. Нэг зүйл төр тайлбар хийхгүй бол энэ бол сүлийн өдрүүдэд грамагийн үсэн хатуурын тохиолдол байна юм гэж байгаа. Ер нь бол 40-ийн хэсэг. Бичээ. Тэс байд тууд. Хай цай. Дихтэй. Нэг хоёр ч байна. Энд бас жижиг дарамттай хэрэг. Олон хүн тодорхой энийг авчих. Жохон нэг тавсамар тавсаж байна. Жохон нэг тав. Жохон алт. Жохон дэлтэй алттай. Жохон нэг хийсэн. Нэг хийсэн. Тэнийг барах үл энэ том өвчтэй би энэ амирчтэй шүү дээ. Аль нэг та намаа өөртөлцөн. Өвчтүүд үдээр гэж юу? Өнөөдөр хүртэл эхний үеийн
Ёо. Тэгээд бид нар ингэ шүлсээр коронавирусын шинжилгээ өгдөг болж байгаа юм бол том юм шүү. Тэгээд энэ бүтээгчээ маань гэдэг юм мэдээлэл цаасаар өөрөөр явуулж байгаа. Тэгээд хугацаа бас олж байгаа юм тийм. Одоо PCR шинжилгээ гэсэн үндсэндээ бол яг тэр нэг лабораторид очиж гарах хугацаа бол ингэ хугацаа байдаг юм байна. Биш. Одоо 8 цаг үед юм. Хатуутай миний нэггүй хатгарч болоо. Төрийн орчинд оцсон, төрийн орчинд зүүнтэй бас чухал бас гарсан. Ганцраа. Баярын хэрэгтэй. Хэн нүдний тоглох гэж байна вэ? За гүнээ тус тоглох гэх үү? Хоёр коммент ус жидэ тоглох гэж байна. Юу тоглох вэ? Одоо бүгд тэ онтрах уу? Доктор юм уу? Оо, чинь гэж шүү.